Йоо, зал орцсон байна. За ямар ч зэн цалин авал энэ мөнгөөр одоо яаж хийж байгаа сар өргөндөхгүй бол ямар ч хол үсэж өгөхөд. Нийгмийн даатгалын шимтгэлээ өгөөрэй. Баярлалаа. Гуами орлогын албан дотор машины лизинг авлаа байлаа. Утасны лизинг авъя. Баярлалаа. Берни лизинг авлаа. Утасны төлбөрийг авчи баялаа. Ой, берни мөнгө өгөөрэй. Өгөөч. Чи ямар ачааг амсгав? Нэг сар болоод мөнгө өгөх чи яац вэ? Би одоо чамаа гахаа нэг сар хүлээхгүй. Ямар найдваргүй юм бэ чи? Навцаа өдөр. Миний чам. Би одоо яаж амьдрах юм бэ? Яна. Өрнөөс өрний хооронд ямар хэцүү юм бэ? Би юу идэх юм бэ? Ой, мо хулгай чи өрөө авах та. Ой, навш минь өрөө өгөх чадахгүй бол яах гээд юм. Үсвэ. Чи ингэж өртөө амьдарч байгаа хэрэг үчээч. Амар ш. Ингэж хоёрын хооронд хог шаар шиг явсны хооронд хүчтэгч юм. Ош. Зүг цам. Чамаа гүглэхэд алтай эзэж хинэ. Авсаж юм гээ хин. А? Гадарч юм гээ хин. Чи өнөөдөр хүн гэдэг чинь зөөний өдрүүдэд тогтсон будаа лугаа тийм хувь зайнд төрчөөд байхгүй шүү. Хамаалаг. Өрөөдөл мөнгөтэй бол тэгвэл би алтан мөнгө чинь нээж өгье заяо. Хөдөлмөрл ажил мөнгө бол. Йоо.